Энэ юу хүн үнэртээд байна? Өөш. Энэ буцын ард үнэртэж байна. Энэ арай их үнэртээд байгаа юм даа. Өнөөдөр арай хоолтой байх юм биш үстэй аа? Зогсоо. Ой. Айж байгаа явуулаа. За байцаа, одоо жоохон амарнаа хоёлаа. Чи айж байгаа явуулаа. Хоо. Ястай жинхэнэ гоё амрах газар байна биш. Хүлээлтэй. Юу хүлээлтэй нааш. Аа, яг аваач. Манай Монголын ай шиг байна. Айч. Айч. Йоо, ямар гоё юм бэ? Амьтад байгаа даа. За юу нэ юу надад? Чи яа юу надад яагаад байгаа юм бэ? Хөш. Хөөе явъя. Буудлан буудалд очиж төхөө. Яах юм бэ? Хоёулаа энэ баг сараа жинхэнэ ингэж тэмдэглээд гоё штэ. Аа, ямар гоё юм. Чи болооч. Яха амраах юм. Тэгээш тэнгэр рүү ордог юм янз юм байна. Юу тэнгэр рүү харах хэрэг зоор амьтад дуграад байгаа чи. Чи нээрээ юунаас айдгүй айдгүй би өстө 6 залуутай зодолддог барьдаг гэсэн чи юунаас айгаад байгаа юм бэ? Тэр чи яг Монголд л тэгдэг байхгүй юу? юу Монголдоо тэгдэг. Хүш аль нь эдхийнхээ утга газар. Ямар? Түүний эдхийн муух юм утга. Хөөе сая нүүр аалзны тор нүүрэн дээр өрөх найсандаа хайцтай тийм дээ. Чи одоо ямар Тэнд байгаа. Хүш миний нуруу өвдөд байна. Хойд өөр хүчээс салъя төхөө. Үгүй чи миний хөл зөндөө хүнд байж чи аймаар хүнд байгаа юм чи. Чи ер нь ямар нэг аюул тулгарвал аюулал намайг хаяж зогсох юм шиг байна. Юу гэж хаяж явах юм бэ? Ёстой хаяхгүй. Би чамд хайртай биш юу гэж хаяж явах юм бэ? Юу вэ? Тэр хараа. Зэрлэг сармагч яв. Сармагч. Яваа л да. Хоо! Асраасаа яасан бэ? Явъя. Юу явъя? Авраарай. Юу вэ? Нэг таньдаг царай хэзээ. Чи яагаад энэ хүмүүс олон сая залж гадаад руу гарч зогсоосон сондөр зурган нөхөр Тийм биш. Яана. Гарын таслаа ийцэн. Яг хөөрхөн туслаа. Чи нааш яваа нааш явж шүү дээ. Байц. Яваа л даа. Юу яриад байгаа юм бэ? Яваа. Хааш хааш бэ? Хоёлаа Яваа л даа. Яваа л даа. Буудлын утлаач. Зургийг авна л даа. Юу зураг авах вэ? Энэ хавьд байгаа. Монгол чив дээр шиг шүү дээ. Энэ сармагч Яваа л даа. байхгүй. Нааш Ямар муухай. Балиар царай хогоо. Тэгэхээр энд байгаа юм биш үү та. Одоо босоо юу юу заа юу. Зүгээр байл байж. Байж байж байж. Зүгээр байл хажууд нь. Байж. Яах гээд байгаа юм бэ? Чамд. Нээ! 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 Энэ хавьд байна. Явъя босоо. Бидний яагаад ирсэн? Буудлын руу явъя л та чи. Явъя л та. Юу? Явъя л та. Цааш яваа. Яагаад байгаа вэ? Яагаад байгаа вэ? Чи яагаад байгаа вэ? Яа, хөөс, үлдээ. Үлдээ, нааш ирэл та. Үгүй чи ийшээ явъя л та. Хөөс. Э, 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 мамочка. Э, э. Зүгээрээ зүгээр одоо цаа чи яваад гисэн байхаа. Чи юундаа ингэтлээ балиар айгаад байгаа юм тий? Чи нээрээ аюул тулгарвал намайг агуулаад хаяа зугтаах юм юм. Чи нөгөө Улаанбаатар хотод надад гайхуулаад би 6 залуу таалах дунд нь ингэж зодолдсон энэ тэр гэж. Би чи Монголдоо бол өстөг айхгүй би чи. Чи ер нь аюул тулгарвал намайг хаяад зугтаах юм байна. Би чамд хайртай шүү дээ. Яаж батлах юм тэгээд? Хөөш. Миний аниа хэрвээ одоо гол мөрөн байх юм бол шүү. Би хэрвээ яг тэгэх юм бол дээр нь би өөрөө гүүр болоо ирчих чадна. Би тэр нуруунд ус ингэсгэж харах юм болж байна уу? Тэгнэ. Одоо яаж? Ингээд үү? Аль Тэр чи ийм өмхөрсөн ялзарсан. Гүүр болно л даа. Энэ нэлээд тийм хуучирсан гүүр юм шиг байна. Хөөш би чамд хайртай хөөш. Хөөш. Хэрвээ шүү дээ. Хэрвээ Өвөл болох юм бол би чамайг тастай. Дулаахан хөрөн болж чадна шүү. Нээрээ юу? Тэгэлгүй. Арай хөрөн болох гэж шиг цамцаа уцтгөө. Би энийг тайлахаар өөрөө шал тийм яах юм. Тийм л байгаа байхгүй. Үгүй би чи ойлголттой чи. Хэрвээ тэгвэл нар гарах юм бол ёстой чамд ёстой ёстой зонтог болоод байгаа шүү. Нээрээ сая гүйсээр байгаа бүр ятар чи чамд тишээ би жоох тийм билүү. Яг ингэж шийдлэгээ сармагч чи гараад ирэх юм бэ? Тийм ээ. Чи ерөөсөө аюул тулгарвал намайг яг хаяад зугтаах юм. Үгүй би чамайг тайлах. Би одоо юунаас яах вэ харж гарцаа. Сая юм махчин сармагчин дахиад гараад ирэх юм бол би ёстой дөрвөн мөчийг чинь тасар цацаад тарганы чинь совж бяц дэвсээд хайрцаг эхнэртээ чиний махаар дээд зэргийн амттай зоог хийж харж байгаа юм уу махчаа? Золбоо! Золбоо! Намайг аваарай. Намайг аваач тээ. Дараа удаа. Золбоо! Оо ямар өөдгөө юм бэ? Саяных санаа нөхөн үү? Хараач тий. Ус, зэмхтэй өнөө. Эмэгтэй хүн байгаа ч. Аваад явъя. Аваад явъя. Туслаарай! Өнөөдөр манай аймгийн хүн хоёр хүн барьж авсан. Анаашны хүзүү. Юу гэв ээ зааны ширээ. Чи өнөөдөр ямар хоол идмээр байна? Сайхан хүний мах идмээр байна. Тэгвэл тэр хоёр хүнийг нааш нь оруул.